Хүүхэдтэй хүн бүрийн хувьд чухал улирал ирлээ. Харин та хүүхдээ аль сургуульд исвүүлэхээ шийдсэн үү? Таны хүүхэд мэргэжлээ сонгосон уу? Ихтэйд дунд сургууль, коллежууд ямар шинэ хөтөлбөр хэрэгжүүлж байгаа талаар мэдээлэл авсан уу? Тэгвэл Монголын медиа корпорацаас зохион байгуулж байгаа Боловсрол Медиа Экспо боловсролын салбарын цогц мэдээллийг хүргэсээр байна. Боловсролын салбар дахь Монголын хамгийн анхны медиа экспо орон зай цаг хугацаанд баригдсан заалны үтсгэлэнгээс хамрах хүрээ хүртээмжээр илүү зөвхөн хэвлэл мэдээллийн хэрэгслэр орон даяар 2 сая гаруй үзэгчдэд өдөр бүр давтамжтайгаар хүрч байна. Тиймээс боловсролын байгууллагуудыг эцэг эх сурагч оюутнуудад сонголт хийхэд тусалж хамтран ажиллахыг уриалж байна. Монголын ихтэйд сургуульд суралцж байгаа оюутан залууст санхүүгийн дэмжлэг үзүүлэх, сурч хөгжих боломжийг дэмжих зорилгоор оюут толгой компани детгэлэгт хөтөлбөрүүд 2005 оноос хэрэгжүүлж эхэлжээ. Тэр цагаас хойш хөтөлбөрт хамрагдсан 850 гаруй оюутан өдгөө нэгэнт чадварлаг боловсон хүчин болж Монгол улсын бүтээн байгуулалтад гар бие оролцож, зарим нь энэ үйлсэд бэлтгэгдэн суралцж байгаа юм а. Манайх 2010 оноос боловсрол соёл шинжлэх ухааны яамтай 200 оюутан дотоодын 30 оюутан гадаадын тэтгэлэг болохоор одоо харилцаа ойлголцлын санамж бичиж зурсан. За энэ үүргээ бид хэдүүл 2016 онд бүрэн биелүүлээд 16 оноос хойш дотоодын тэтгэлгээ санаачлагаараа хэрэгжүүлээд одоо бол 260 гаруй оюутан дотоодын тэтгэлэг болгоод байгаа. За тэтгэлэг хэрэгжүүлж байгаагийн зорилго нь оюутан сурагчдыг бол санхүүгийн дэмжлэг үзүүлэх, дээрээс нь тэдний одоо хувийн хөгжилтөнд нь бол анхаарч дэмжлэг үзүүлэх зорилготой. За мөн түнчлэн одоо оюутлогын төдийгүй Монголын ирээдүйн чадварлаг боловсон хүчнийг бэлтгэхэд одоо хувь нэмрээ оруулж байгаа. Оюут толгой компани 8 жилийн өмнөөс дотоодын болон гадаадын тэтгэлэг болгож үндэсний боловсон хүчнийг бэлтгэхэд дэмжлэг үзүүлж эхэлсэн байна. Энэ хугацаанд дотоодын тэтгэлгийг 260 оюутанд, гадаадын тэтгэлгийг 30 оюутанд болгожээ. Түүнчлэн Өмнө Говь аймагт нэг хэрэгцээ шаардлагатай мэргэжлэр суралцж байгаа оюутныг дэмжих зорилгоор 2005 оноос говийн тэтгэлэг хөтөлбөрийг хэрэгжүүлж, Тус аймгаас ихтэйд сургуульд суралцж байгаа 380 орчим оюутанд тэтгэлэг болгоод байна. Тэд сургуулаа төгсөөд гэрээний дагуу нутагтаа очиж ажиллан төрлөх аймгийнхаа хөгжилд хувь нэмрээ оруулах юм а. Мөн Өмнө Говь аймгийн Хамбогт сумын харьяат малчин өрхийн оюутнуудад зориулсан тэтгэлэг хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. Одоогоор 180 гаруй оюутанд уг тэтгэлгийг олгосон байна. Оюутны тэтгэлгийн гол шалгуур нь дотоодын магадлан итгэмжлэгдсэн ихтэйд сургуулийн 2-оос дээш курсэд суралцдаг бах. Дотоодын тэтгэлэгт хамрагдах бол 3.2, говийн тэтгэлэгт хамрагдах бол 3 ба түүнээс дээш сурлагын голч дүнтэй байх шаардлагатай. Гадаад дотоод говийн тэтгэлэг гэдэг энэ оюутны тэтгэлэгт хөтөлбөрүүдэд хамрагдсан оюутнууд одоо мэдээж ажлын талбар дээр гарчихсан байгаа. Тэгэхээр бас аль аль салбарт хэрхэн ажиллаж байгаа вэ? За манай дотоодын болон одоо гадаадын тэтгэлэг бол илүү одоо компанид хэрэгцээтэй байгаа инженерийн чиглэлийн ажлын байруудад илүү төлөв олгогддог. За ийм учраас төгссөн оюутнууд маань эргээд одоо оюутлогын компанид эсвэл одоо манай туслан гүйцэтгэгч гэрээт компаниудаар болон одоо бусад уул уурхайн салбаруудад, инженерийн салбаруудад ажиллаад явдаг. За говийн тэтгэлгийн хувьд бол илүү Өмнө Говь аймагт одоо хэрэгцээтэй байгаа одоо тэр мэргэжлэр бэлтгэж байгаа оюутнуудад олгогддог. Тэгэхээр бас эргэж очиод нутагтаа яг энэ хэрэгцээтэй байгаа чиглэлээр одоо ажиллаа эхлээд явдаг байгаа. Говийн тэтгэлгийн хувьд бол одоо төгссөн хүмүүсийн 80% нь бол төрлөх нутагтаа очиод ажилладаг байгаа. Оюутнууд бол төлбөрийг бүтэн 1 жилийг нь сургалтын төлбөрийг тэгээд дээрэс нь нөгөө Өмнө Говь руу ирэх очих зардлыг бол дэмжиж өгдөг байгаа. Тэгээд яг энийг авснараа бол угаасаа айл өрх болгонд нөгөө оюутны төлбөр гэдэг чинь маш их мөнгө байдаг штэ. Тэгээд тэрийг төлөөд маш том ачааг нь ингээд авчиж байгаа учраас бусад өөрийнхөө хэрэгцээг бол хангаад ингээд явчих суралцах боломжийг бол бүрэн тавьж өгж байгаа. Тэгээд миний хувьд болохоор яг хөдөө аж ахуйн салбараар сурдаг, ноос ноолврын үйлдвэрлэлээр сурдаг. Цаашдын зорилго гэх юм бол Өмнө Говь болвол хөдөө аж ахуйн салбар, мал аж ахуй тэгээд тэр маш том газар нутагтай аймаг штэ. Тийм учраас яг энэ салбарыг магадгүй олон жилийн дараа 3, 4, 5 жилийн дараа ч юм уу энэ салбарыг хөгжүүлээд тэгээд Өмнө Говьда яг ийм хөнгөн үйлдвэрийн одоо үйлдвэрлэлийг оруулж ирүүлэх зүгээр юм болов гэсэн нүдээр хараад тэгээд энэ саналыг бол ингэж дэвшүүлээд энэ тэтгэлэгт бол оролцсон байгаа. Дотоодын тэтгэлэгт хамрагдсан оюутнуудад дадлага хийж, гадаадын тэтгэлэгт хөтөлбөр болон шин төгсөгчийг хөгжүүлэх хөтөлбөрт үргэлжлүүлэн хамрагдах боломж нэгддэг юм а. Өдгөө тэтгэр залуусын 23 нь оюут толгой компани үндсэн ажилтан болоод байна. Би 2012 онд шинжлэх ухааны технологийн сургуульд гэдрэг геологийн мэргэжлийн оюутан байж байгаа. Оюутлогын компани олон улсын тэтгэлэгт
өргөдлөө өгөө тэнцээд 2012-оос 2014 онд Америкийн нэгдсэн улсад Utah-гийн их сургуульд суралцсан. Бакалаврын зэрэгтэй. Тэгээ энэхүү хугацаанд болохоор Rio Tinto компани оюутлоготой ижилтээс 2 жил урахад дадлага хийх боломж олгосон. Тэгээ энэ нь болохоор Монгол инженеруудыг дэлхийн стандартад нийцсэн боловсрол эзэмшээд энэ том төсөл дээр ажиллах боломжийг олгосон. Манай Utah-гийн их сургууль болохоор Америкт 2015 оны зэрэглэлээр Америкийн шилдэг 10 уул уурхайн сургуулийн нэг болсон. Мэдээж тэнд сурахаар гадны инженеруудын энэ том төслийг яаж явуулах талаар нарийн технологиудын заана. Хоёрдугаар мэдээж хэлний боловсрол маш чухал хэрэг болж байгаа. Гадны инженер шиг сэтгэлийг эзэмшээд энэ төсөл дээр ажиллаж байгаа нь бол аюу маш том давуу талтай. Оюут толгой компани 2013 оноос эхлэн ахлах ангийн сурагчдыг сурагч байх үеэс нь эхлэн хичээлээс гадуур боловсрол олгож хөгжүүлэх зорилготой залуусын хөгжлийн хөтөлбөрийг эхлүүлсэн. За энэ хөтөлбөрөөр өөрийгөө хэрхэн хөгжүүлэх вэ? За багийн ажиллагаанд хэрхэн суралцах вэ? Хувь хүний хөгжил зэрэг одоо бидэнд маш их шаарддаг боловч боловсролын системд тэр бүр олгодоод идэггүй ур чадваруудыг суулгадаг юм. За ингэхдээ хамгийн гол онцлог нь бол одоо залуусын хөгжлийн хөтөлбөрт хамрагдаж байсан оюутан одоо өөрөө сурагч багш болчихсон залуустаа сургах арга барилыг нэвтрүүлсэн байдаг байгаа юм а. Залуусын хөгжлийн хөтөлбөрөөр оюутан сурагч залуусыг бие хэмбэ, багийн ажиллагаа, томоор харах гэсэн 3 үе шаттайгаар бэлтгэж байна. Тэгэхээр нөгөө бие хэмбэ буюу тухайн хүмүүс өөрийгөө таньж мэдэх сургалтыг явуулдаг. За хоёрдугаар үе шат маань болохоор багаар ажиллах чадвар хамгийн чухал. Ирээдүйд одоо яаж боловсруучсан болох вэ гэхээр ажил дээр гараад бид нар маш олон ялгаатай зан төлөвтэй хүмүүстэй таарчныг баг болж ажиллах хэрэг гарна. Тэгээ үүний хүрээнд болохоор бид нар энийг болохоор бэлтгэж ерөөхдөө явуулдаг байгаа. За гуравдугаар шат маань болохоор бүр илүү одоо өндөр түвшний шат гэсэн үг. Энэ шат маань одоо хүүхдүүдийн бизнес буюу одоо бизнес төлөвлөгөө буюу тэр хүүхдүүдээр төсөл хэрэгжүүлүүлдэг. Энэ болохоор нэг талаас нийгмийн сайн дурын үйл ажиллагаанд зориулагдсан юм зүйлүүд байдаг. Тэгэхээр миний хувьд ч гэсэн өөрөө чадварлаг залуу боловсруучсан болохын төлөө оюутан байхын 4 жилийн хугацаантай болохоор маш олон зүйлийг ингэж хэрэгжүүлж дайчилж ажиллаж байгаа. За эдгээрийг болохоор яг энэ ур чадваруудаа хаанаас олж авсан юм бэ гэхээр залуусын хөгжлийн хөтөлбөрөөс олж авсан. Биднийг одоо дөнгөж төгсөх ангийн сурагч буюу 12 дугаар ангийн сурагч байхаас эхлээд одоо ажлыг хэрхэн төлөвлөх үү, ямар үе шат дараалтайгаар одоо ажлаа төлөвлөж ажиллах уу гэдэг юм. Энэ зүйлүүдийг системтэй суулгадаг учраас өнөөдөр болохоор би ингээд дадлагчигч оюутан буюу одоо өөрөө ирээдүйн боловсрол болохоор хувь нэмрээ оруулаад тусч байгаа нэг одоо үр дүн бүтээгдэхүүн болсон байгаа. Залуусын хөгжлийн хөтөлбөрт хамрагдах хүсэлтэй сурагчдад дунд сургуулийн төгсөх ангийн сурагч байх, 85 болон түүнээс дээш сургалтын үнэлгээтэй байх, удирдан манлайлах болон нийгмийн оролцоо сайтай байх гэсэн шаардлагыг тавьдаг. Дотоодын тэтгэлэг хөтөлбөрийн оюутан мөн уг хөтөлбөрт хамрагдах боломжтой байдаг юм а. 2016 онд 2 жилийн өмнө төгсөх ангид байж байхдаа анх залуусын хөгжлийн хөтөлбөрийн талаарх анхныхаа зарыг аваад тэгээд үүнийхээ дагуу материалаа бүрдүүлээ орж исэн. 12 дугаар анги буюу төгсөх ангийн сурагчдад хамгийн мэдээж толгомдог нэг зүйл бол ирээдүйн мэргэжил сонголт. За тэгээд цаашлаад яг өөрийгөө бие хэмбэ гэдэгт бол төдийлэн таньж мэдээг байдаг. Стейж 1-ээс суусныхаа дараагаар өөрийнхөө мэргэжлийг яг зөв тодорхойлоод одоо яг амжилттайгаар сураа явж байгаа болов уу гэж боддог л та. Тэгэхэд бол тухайн үед тэрийг хэтэрхий жоохон бүрэг жимхэд байсан. Тэгээ одоо л ирэхэд бол харьцангуй яг ямар үе дээр нь бус хүмүүстэйгээ илүү дийлэн далангуу ямар үе дээрээ яг зөв хэлэх вэ ч юм уу те иймэрхүү зүйлсүүдтэй талаар зан чанартай илүү төлхөөс суралцсан болоо гэж байна. Оюутнуудад суралцаж байх хугацаанд оюут толгой компанид ажиллах боломжийг олгодог. Оюутны дадлагын хөтөлбөрийг тус компани мөн хэрэгжүүлж байна. Уг хөтөлбөрт 2-оос 4-р дамжааны оюутан болон шин төгсөгч хамрагдаж аюулгүй ажиллагааны соёл ур чадвараа хөгжүүлж ажлын дуршлагтай болдог. Оюутны дадлагын хөтөлбөр нь хугацаа болон байршлаас хамааран дараах дүрм төрөлтэй. Жилийн турш үргэлжлэх буюу одоо нэг оюутнууд хичээлийнхэн хажуугаар хийх дадлага маань бол ихэвчлэн Улаанбаатар хотод байрлаад оюутнууд одоо хичээлийнхэн хажуугаар боломжтой үедээ хичээлийн бус цагаар ирээд ажиллах боломжтой. За зуны болон одоо өвлийн дадлага нь бол амралтынхаа хугацаанд оюутлогоо уурхайн талбар дээр болон одоо Улаанбаатар хотод аль одоо боломжтой газраа дадлага хийгээд явах боломжтой байгаа. Шинээр төгсөн хүмүүс бас дадлага хийх боломжтой. Өөрийнхөө ажлын туршлагыг нэмэгдүүлэх одоо хичээлээр олж авсан мэдлэгээ ажлын байран дээр илүү баттгах, CV-гээ баяжуулах зэрэг маш олон давуу талтай. Бид бас үйлдвэрлэлийн судалгааны ажлыг эхэлсэн байгаа. За энэ нь ямар зорилготой вэ гэхээр оюутлогоо одоо хэлцүүдээс одоо үйлдвэрлэлээс асуудал төвшүүлээд за энийг бол сургуулийн байгууллага оюутнуудтай хамтран шийдэх тийм одоо нэг тийм төсөл байгаа. Их сургуулаа төгсөөд удаагүй байгаа шинэхэн төгсөгчдөд ажлын дуршлага, зөвлөгөө хамгийн их дутагддаг.
байдаг. Тиймээс тэднийг сорих, хөгжүүлэх, туршлагатай зөвлөхүүдтэй холбож, дадлагжуулах замаар техникийн мэдлэгтэй боловсон хүчнийг бэлтгэхэд чиглэсэн 4 жилийн хугацаатай шинэ төгсөгчийн хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. Шинэ төгсөгч хөтөлбөрийн хүрээнд коучинг, менторшип системээс гадна ажлын гүйцэтгэлд нь тогтмол үнэлгээ хийж, мэргэжлийн өсөлт хөгжилтэд анхаарч, Rio Tinto компаниас хэрэгжүүлдэг глобал шинэ төгсөгчийн хөтөлбөрт хамрагдах боломж бий болдог юм а. Би бажуулах үйлдвэрийн техникийн үйлчилгээ эхлэлтээс шинэ төгсөгч металлургичаар ажиллаад 10 сар болж байна. Энэ хугацаанд металлургийн лаборатори, савлах үйлдвэрийн болон химийн шинжилгээний лабораториудаар ажилласан. Мөн савлах үйлдвэр дээр бажимлын агуулгын нөөц, бажимл хольж бэлтгэх зэрэг чанарын хэл тавих зэрэг ажилд дэмжлэг үзүүлэн ажиллаж байгаа. Манай шинэ төгсөгчдийн хөтөлбөрийн хамгийн таалагддаг зүйл нь гэвэл бидний ажлын байран дээр байнга ажилтгүй ажлын байраа сольж авдаг нь илүү олон ажлын туршлага, мэдлэг олж авахд тус нэмэр болдог. Манай бусад шинэ төгсөгчид нар маань өөр мэргэжилтэй, өөр эрхлэлтэд ажилладаг болохоор бид нар харилцан мэдээлэл солилцох зэрэгээр биеиндээ тусалдаг. Ингэснээр оюутлогын үйл ажиллагааг том зургаар харахад илүү нэмэр болдог. Энэ жилээс эхлээд бид Rio Tinto-гоос хэрэгжүүлдэг глобал шинэ төгсөгчдийн хөтөлбөрт хамрагдаж эхэлнэ. Ингэснээр бид цахим сургалт болон Rio Tinto салбарын бусад салбарын шинэ төгсөгчд нартай холбогдож, туршлага хуваалцах болон коучинг, менторшип програмд хамрагдах боломжтой болж байгаа. Өргөдөл гаргагч нь хөтөлбөрт амжилттай хамрагдахын тулд 4 үе шатыг дамжиж, үе шат нэг бүрийн тавигдах шаардлага босох үзүүлэлтийг давж гарсан байх шаардлагатай. Энэ жил манайх 13 шинэ төгсөгч ажилд авахар зараа гаргасан байгаа. За шинэ төгсөгчийн ажлын байр бол 4 үе шатаагаар сонгон шалгаруулалт явуулна. За эхнийх нь бол манай оюутнууд, шинээр төгсөж байгаа оюутнууд болон өмнө хичээл төгссөн оюутнууд маань өвтцгийн мэн буюу манай захим хаягаар ороод ажлын байранд маань анкета ирүүлэх шаардлагатай. За хоёр дахь нь бол бид biometrics буюу одоо нөгөө хүний зан төлөвийг тодорхойлдог багийн ажиллаар одоо энэ хүн ямар ингэх зэрэг хүний зан төлөвийг тодорхойлдог тийм нөгөө захим сургалт одоо тоглоомын аргыг ашиглаж хүмүүсийг одоо дүгнэх тийм 2 шат байгаа. За 3 дахь шат нь болохоор захимаар одоо хүн ярилцлага хийх тийм боломжийг олгож байгаа. Энэ нь бас ямар одоо давуу талтай вэ гэвэл хүмүүс ярилцлаганд нөгөө ажлын байран дээр ирээд орохороо сандардаг, өөрийгөө одоо тэр болгон илэрхийлж чаддаггүй ч юм уу тийм асуудлууд гардаг. Тэгэхээр хүн хаана байгаа боломжтой газараа өөрийгөө сайн бэлтгэж агаад ярилцлагаа урьдчилан одоо бэлтгэсэн асуултуудын дагуу бэлтгэж ирүүлээд бичлэгээ явуулах тийм үе шат байгаа. За хамгийн сүүлд нь бол одоо тэр 3 үе шатыг давсан хүмүүс маань одоо нүрээ харсан тийм ажлын байранд ирэх ярилцлаганд ирж орох байгаа. Залуусын хөгжлийн хөтөлбөрөөс эхлээд одоо хүүхдүүдийг дунд сургууль байх үеэс нь эхлээд цаашлаад шинэ төгсөгч хөтөлбөр гэдэг ажлын талбар дээр гарах хүртэл нь бол одоо оюутлагын зүгээс шатанд нь тохирсон энэ яг тэтгэлэг хөтөлбөрийг хэрэгжүүлж шүү дээ. Тэгэхээр бас танад бол мэдээж энэ бүх шатанднаас энэ тэтгэлэг хөтөлбөрт хамрагдсан оюутнууд албан агчид байдаг бах. Тэгэхээр яг энэ одоо тэтгэлэг хөтөлбөрүүдийн үр дүнд нь тухайн хүн хувь хүнийхээ хувьд болон мэргэжлийнхэн ур чадварын хувьд яаж ахиж дэвшиж байгаа тэр үр дүн та бүхэнд харагдаж байна. За эдгээр хөтөлбөрөөрөө дамжуулаад бид бол нийт тэргуунд одоо манай компани тэргүүлэх зорилт болох аюулгүй ажиллагааны соёлыг одоо оюутан залууст 10 жилийн одоо сурагчдад одоо тэдгээрээр дамжуулан тэдний гэр бүлт нь одоо хүрхийг хамгийн нийт тэргуунд одоо зорж чиглэж ажиллаж байгаа. Одоо энэ маань чиглэлээд явж байгаа. За мөн хувь хүн талаас бол манай оюутнууд одоо залуу боловсон хүчнүүд маань бол өөрийгөө илэрхийлэх чадвартай, багаар ажиллах соёлтой, одоо хамт олноо манлайлж ажилладаг одоо тийм боловсон хүчин болж орж ирж байгаа. За манайд бол одоогоор тэтгэлэгт хөтөлбөрөөс одоо ажилтан болсон 23 оюутан байгаа. Гадаадын тэтгэлгээс гэхэд 17 одоо ажилтан болоод явж байгаа. Тэгэхээр бол эдгээр одоо ажилтан болсон энэ оюутнууд маань бол одоо хамт олноо манлайлаад маш сайн гүйцэтгэлтэйгээр их сайн ажиллаж байгаа. Боловсрол Media Expo оюут толгой компаниас оюутан сурагч шинэ төгсөгчдөд хандан хэрэгжүүлдэг тэтгэлэгт хөтөлбөрүүдийг онцоллоо. Хүүхэдтэй хүн бүрийн хувьд чухал улирал ирлээ. Харин та хүүхдээ аль сургуульд исүүлэхэ шийдсэн үү? Таны хүүхэд мэргэжлээ сонгосон уу? Ихтэйд дунд сургууль, коллежууд ямар шинэ хөтөлбөр хэрэгжүүлж байгаа талаар мэдээлэл авсан уу? Тэгвэл Монголын медиа корпорацаас зохион байгуулж байгаа Боловсрол Media Expo боловсролын салбарын цогц мэдээллийг хүргэсээр байна.
Боловсролын салбар дахь Монголын хамгийн анхны медиа экспо орон зай цаг хугацаанд баригдсан заалны үцэглэнгээс хамрах хүрээх хүртээмжээр илүү зөвхөн хэвлэл мэдээллийн хэрэгслэр орон даяар 2 сая гаруй үзэгчдэд өдөр бүр давтамжтайгаар хүрч байна. Тиймээс боловсролын байгууллагуудыг эцэг эх сурагч оюутнуудад сонголт хийхэд тусалж хамтран ажиллахыг уриалж байна.